өглөө агаарын бохирдлын төвшин баг зэргийн бохирдлтой гэж мэдээллээ. 12 1-р сард агаарын чанарын үзүүлэлтээр хамгийн их бохирлогдсон агаараар бид 2 сар гаруй хугацаанд амсгалдаг байх юм уу? Агаарын чанарыг бол ерөнхийдөө нэг 6 төвшөнд бол үнэлтлээд байгаа. За энэний хамгийн муу төвшин нь бол маш муу төвшөнд үүдэг. За энэ нь бол 12 нь бол 1 сард бол нийт харуул орчинд буюу ялангуяа томоохон гэр ороллуудад за өдөр бараг тухайн сарынхаа 70-80% нь бол энэ төвшөнд тийм маш муу төвшөнд хүрч бохирдсан юм байж диг. А гол бохирдуулах бодис нь бол тоосонцор болон хөхөрлөг хий байсан юм зүйлттэй байгаа. Өнөө өглөө бол ерөнхийдөө бол баг зэргийн бохирдлттой төвшөнд хэмжилтийн дүнгээр бол гэр ороллон томоохон автозамууд орчин баг зэргийн бохирдлттой төвшөнд байлаа. А гол бохирдуулах бодис нь бол азотын давхар эсэл тоосонцор байна. Үндсэн хуулиараа бол эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэйгээ заачсан. Тэр эрхээ бид эдэлж чадахгүй байгаа. Утаатай амьдрах гэсэн төрийн өмнөөс бид эрүүл мэндэрээ өндөр төлбөрийг төлсөөр ирсэн. Манай сурвалжлах баг нийслэлийн утаатай тэмцэх үүргийг хүлээдэг захирагчийн ажлын албаны агаарын чанарын албан дээр очисон ч хүссэн асуултанд хариулт авч чадахгүйгээр буцсан юм. За бид бол нийслэлийн захирагчийн ажлын албан дээр энэ агаарын чанарын алба гэж одоо хуучин бол ийм газар байсан. Энийг бол нэрийн солиод агаарын бохирдлыг бууруулах газар гэдэг нэртэй ийм газар болгосон юм байна. Энэ газар ойролцоогоор нэг 10 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Гэхдээ агаарын бохирдол ямар байгаа, цаашид ямар арга хэмжээ авах гэж байгаа талаар хариулт өгөх юм бол олцсонгүй. Хэрвээ 5 дахь өдөр ирэх юм бол бид нар албан ёсны хариу өгье гэж албаны дарга дэлгэрэх гэдэг хүн биднийг буцаалаа. Бичлийн утаа хариуцсан оролцох даргаыг бол ямар ч нэг хэсгэл хайж явлаа. Гадаад явцлаа. Сурхаа авралд орчлоо. Цайнд гараа явцлаа. Ямар хугацаанд уулзаж болох юм бэ гэж асуугаад бол тодорхой юм бол байхгүй. Тэгэхээр нодлын жил бид нар бас яг ингэсэн юм. Агаарын бүрдлийн асуудлыг яриад ирэхлээр энэ нэг хоёр хүний асуудал юм уу? Ганцхан нийслэлийн асуудал биш шүү дээ. Бүр тэгж ярих юм бол үндсний хэмжээний асуудал байхгүй. Өөрөнгөө аймгийн харалт. Бас ялгаа байхгүй утаа бүр Улаанбаатарс ноцтой утаа байж байна. Нийслэлийн захирагчийн ажлын алба нэрээ солисноос өөрөөр утааны эсрэг хэрхэн ажиллах учраа ч олоогүй болж таарч байна. За утаа хэдийнэ гараад ирчихсэн бид өглөө оройдоо 5-5 ширхэг тамхи татсан хэмжээний хортой утаагаар өдөр тутамдаа амьсгалж эрүүл мэндэрээ хохирч байгаа. Эрүүл уушигтай хүүхэд хотод байхгүй болсон гэж эмчнэр халаглаж байна. Цэцэрлэгийн насны хүүхдүүд өвөлд дунджаар 10-15 удаа ханиад хурч ханиад нь хатгаа олж дүүргүүдийн эмнэлгийг дүүргэж байна. За энэ талаар бол бид нар нодлон бас хилцүүлэг хийсэн. Имжилч бас хилцүүлэг хийсэн. Хилцүүлгээс харж яхад бол төрөөс гаргаж байгаа агарын хөрөлдөр гарч байгаа мөнгө бол зүгээр нэг 100 төдий тарагдал дуустал. Үнэхээр шат ажиллагаа юм чи утаа гарна шүү дээ. Миний ярдгал юм энэ. Шат ажиллагаа юм чи утаа гарна. Одоо надаа 100 гэсэн энэ юмаас арай өөр юм хийгээч. Арай өөр талаас нь дуугарч ял гэж ингэж л одоо эднэрт хэлээд явддаг. А гэхдээ тэр нь бол одоохондоо бол бас үнэхээр би тэрэнд бол хангалттай гэсэн дүн өгч чадахгүй. Утаатай тэмцэх ажил ухта үе үеийн мөнгө угаах арга болчихсон. Утаагүй төлж, утаагүй зуух гэх мэтэр утааны эсрэг хэмээн тэр бум төргөөр гараа угасаар ирлээ. Утааг арилгахыг хүсэхгүй байгаа нь утаагүй болчихвол утаанд хэмээн мөнгө төсөөлүүлж аваад дундаас нь завших боломжгүй болчих гээд байгаа болтой юм а. Утаатай тэмцэх ажлыг урагшлуулахыг иргэдийн зүгээс шаардаж байна.